Нэг секунд дотор дуугтаа Мамунаш эпизод 3. New Sec. Бүр аяыг та Оросынход нь орж ирсэн шүү дээ. Окей, ороогүй байна. Үзээгүй байна. Үгүй гараа гаргаж ил. Тэ. Ярих гэдэг. Шууд цаашаагаа яриад тайлбарлаж ярих чинь шүү дээ. Энэ нөгөө тэр ахын тэр дуу. За, сайн байцгаана үзэгчдээ. Энэ нөгөө Dota тоглолт өгөх юм уу? Аа. Намайг Наманы гэдэг. Би артист. Тэгээд дуулдаг. Сайн байцгаана уу, guys. Намайг Drake гэдэг. Намайг Чөрөө шүү дээ. Тэгээ би дуу хийдэг. Намайг Амархүү гэдэг. Уран бүтээл хийгээд одоо бараг 25 жил болж байна. Hi, би жүжигчин Баярмаа. Амархүү 25 жил урлаг хийсэн гэхэд гэдэг тэгээд залуухаар ч дээ. Дуу хийдэг. Yeah. Би рэпер Фла байна. Тэгээ жинхэнэ нэрийг маань Жавхлан төгс гэдэг. Нэг дугаар дуу. Дараагүй. Дараагүй шүү дээ. Нэг секунд тий. Дин дин гэсэн. Аа. Йоо, Мэдэхгүй байна. Дон гэж авдаг шээ. What? Яаж мэдх юм бэ? Нэг хипхоп дуу байна ямар ч лсэн. Яа, харин тий. Агаар нь бол хипхоп юм шиг байна. гэдэг. За, 3 секунд сонсох юм уу? Тэгээ. 50 50 50 50 50. God. За, ижээрээ. Аа. Оо, стрим болов. Стрим дээр явсан. Акс байна лөө. Энэ алаггүй хийсэн дөө тий. За, чи та. Йоо, би Чам нэг байна. Нэг жоохон эвгүй үгтэй тий. 50 50 50 илүү. 50 50 5 5 5 ч илүү. За. Аа, Өвөр Монголын уран бүтээлч. Аа, яаж таах юм? Ямар ч бол. Үгүй, нэр нь гэсэн үнэнээ тэгвэл хэлээ тий. Би бол бууж өгч байна энэ хэсэг дээр. Аа. Оо, Axman 50 50. Миний реакц юу вэ? Тэрнгээр би шээжсэн л дээ. Оросод байхдаа нэг Яасан та намайг барихгүй гэсэн үү? Аа? Аа? Би чи дуу сонсох гэж төрсөн юм бэ? Дараа тэргэлдэх гэсэн тэгж хэлж болж байгаа юм уу одоо яаж байгаа. Axi boy лөө. Axi man ч лөө. Axi boy. Зөв, ямар нэртэй дуу вэ? 50 50 50. Axe Man үстэй тий. Axeman, Axeman. Сүхчин хүн л гэсэн. Энэ дуу бэлт яаж мэдээд байгаа юм бол? Хэзээ ч би тайз сонсоогүй. Тэгснээ дуучдынхаа нэрийг дуутай нь мэдчихээд. Та нар стримэн дээр л одоо стримэн дээр л song request оруулж ирсэн. Аа. Наа нэрийг мэдэхгүй. Аа. Тэгсээр дээр явж исэн дөө. Энэ ширээ надад. Дурбуулам. За, Fox, Сережа хоёрын хамтарсан. Аа, за, нэр нь юу вэ? Юу вэ? Марлагийн дуу юм уу? Аа, Foxy тэгээ Сережатай хамтарсан. Чи нэгтэн гой нүдэрээ инээхи юм. Эрэгтэй юм уу? Би бас мэдэхгүй байна. Гэхдээ та адармаа адармаа биш лээ юу лээ. Аа, за би Ирмэгтэй. Right? Би бол ингээд Ирмэгтэй. Аа, тийм штэ. Тийм сонин нэртэй шүү. Аа, юу ирмэгтэй ирмэгтэй. Йой. За, тэгтээ 50 50 тий. Үгүй, би марлаа бол өөр болж байгаа юм байна. Бид яагаад веб эсвэл казиноны зар сурталчилгаа авч болохгүй гэж? Би тэр бүхнийг сурталчлахгүй. Миний сурталчилж байгаа зүйл маань монголчуудад хор хөнөөлгүй байх ёстой. Бол марлаа нэг жилдээ нэг уулздаг. Энэ жил уулзаагүй би. Маань монголчуудад хор хөнөөлгүй байх ёстой. А юу? Өөрийнхөөрөө амьдрээ. Рүүки. Рүүки шүү дээ. Аа, Рүүки өөрийнхөөрөө. өөрийнхөөрөө байна тий. Rookie-гийн өөрийнхөөрөө. Хамтарсан хүний хэлээрэй. Oh shit. Rookie-гийн өөрийнхөөрөө. Rookie-гийн өөрийнхөөрөө Man on the Moon тийсэн. Аа, Man on the Moon. Аа. Yeah. Man on the Moon. А. Гэхдээ би зүгээр энэ удаас тааж байгаа юм аа. Гэхдээ хамгийн боломжтой хүн миний бодлоор Man on the Moon гэж бодож байна. Yay. Oh, тийм шүү дээ. I totally forgot. Энэ нөгөө Jordan Бавдаг клиптэй мөн биз дээ. Усны бичлэгээ болиоч. Би аль хэдийн өвдөндөө шээчихсэн байж тээ. Аа, за. Аа. Oh my god. Яа, юу? За. BX Q хэсэглэн Fusion! Нэг нь хэн билээ? Агима Qza BX. Энэ бол Fusion. Би тэгэхээр дуу энэ бол цаашээ. Энэ бол Fusion. Надад бол ямар ч вариант алга. Чамд байна уу? Надад байхгүй. Би дууг нь бол мэдээд байна. Яа хэрэггүй. Энэ бол so cool. Хэв маягаа эвдцгээе. Оо. Дуунийх нэр Fusion шүү дээ. Та нар энэ AI-гаа болиоч. It's you, chat. It's you. It's you. Holy shit. It just looks like you. Зүгээр л ус илүү дээр байсан шүү дээ. Аа, Мовжигийн Бид бол Монгол. Монгол. Oh. Нади. Нади. Мовжигийн Нади. Аа, юу? Мовжи. Юу, Нади. Йоо. Ямар муухай юм бэ? Энд таны зар сурталчилгаа байж болох байсан. Юу вэ? Бүр ийм аймар сонин орж ирэх юм уу? Ямар аймар төсөж орж ирэх юм? Өөч. Ямар аймар төсөж орж ирэх юм? За, ястаа. За, яаж арай. BX. Юу? BX. Аа, Юу байсан бэ? Би зүгээр дарж үзье. Миний толгойг бүр Люминогийн. Баж яах вэ? Аа. За, хамтлагийн ямар ч орж ирчихлээ. Тий. Хайр яг анхны цаас шиг гэдэг мөн үү? Мөн. Тэрний нэр юу лээ? Яа, ямар хэцүү юм бэ? Цаснаа. За, би дарж үзье. Болд байна. Үгүй. Биш юм уу? За, юу ч гэсэн дарчи яг дарчи тий. За, хариултыг авъя. Аа, Лемино. Өвлийн үдш. Хүн бусаас орж байна. Аа. За. За, нөө юу? Цасны дуу. Go ahead. Люмино шүн дунд цас орж байна харьт байна. Ээ. Шүн дунд цас орж байна мөн үү? Йоо, за би бас явлаа шин зүгээр. Нэг шүн дунд орсон. Цас орж байна хайр. Шүн дунд цас орж байна. Өө. Энэ лолор AI-г болиулаач. Талар шүлэг бичих. Аа, за энэ бол Гинжин өгзөг сайхан бол Өгзөг сайхан бол зүс сайхан. Биш ээ. Өгзөг бол бурхны бүтээл. Юу лээ? Үгүй байлаа. Юу лээ? Нэр нь юм лээ? Йоо, энэ дуу сонсоо яраас сонсоо яранцээ. Би бол гинжин охидуудын өгзөг хэмжин. Тэ үгдүүлээ. Халдагун өгзөг амтагдан яг л кимчи мөн лөө. Аа. Окей, гинжин өгзөг сайхан бол зүс сайхан. Яа, яа. Талар шүлэг бичих. Гин да дин Гинжин өгзөг сайхан бол зүс. За, би бас дарах гэж ирсэн шүү. Ашиглаж ашиглаж Сайхан бол зүс сайхан. Баярлалаа. А, зөв. Зөв. За, thank you. Ингэсээр адил. Окей. Би бол гинжин охидуудын өгзгийг хэмжин оцоосон өгзөг Би энэ усыг хэзээ ч худалдаж авахгүй. Яагаад гэвэл мөнгө байхгүй болохоор л. Үгүй хийдэг хаа хийдэг тий хийдэг юм байна. I have no idea. What the fuck was that? Та Rocket Bass үлэрч авч дуу хийдэг үү? Үгүй хийдэг хаа хийдэг тий хийдэг юм байна. I have no idea. Ядуу дурлах хэрэггүй автлаа. За ёстой мэдэхгүй. А галзуу ганц юм байна те. Аа тийм байна дижитал. Дижитал гандан буурахгүй. Биш үү? Энэ бас дахилт нь бас караокед амар шат юм л шүү дээ. Галзуу ганцаа. Fuck, караоке зэрэг дуу мэддэг болчихжээ. Fuck. I stop. Амьдрнаа. А дижитал мөн те. А гандан буурахгүй нэрийн буу галзуу ганц амьдрнаа. Тэр чинь I stop. Галзуу ганц. Оо тийм үү. Окей. Дижиталын галзуу ганц мөн үү? Тийм үү? Бисээ бүр цэцэн ахын дуу хүртсэн юмжсэн. Цэцэн. Дуусаач амархан юм байна. Гараа дээшээ. Тэ энэ хоёр микрофонтой. Нэг нь лид шаагаад нэг нь араас нь чихээд ээ. Энэ чаах юм байна энийг караокед бол хорлоо минь хоёшаа. Окей. Хүмүүс хэлсэн эдиторыг шатаах хэрэгтэй гэж. Мэддэг ч зүрхээ би тааш дуулъя буруу байсан бол уйраа дуулъя. Аа бас уул нь сонсч л байсан л юм шиг. Дууг нь бол мэднэ. Хамтлаг гэдэг. Хамтлаг тий. Ойлгох хэрэггүй. Харин бараг тэр орж ирээд байна. Ното рэп хамтлаг уу? Байсан бол уйраа дуулъя. За бууж өгье дөө. Мөнхийн рэп. Дуугийн нэрийг мэдэхгүй. Хайртай гэж чамдаа. Мөнхийн рэп хамтлагийн. What the fuck is this? Би яаж мэдээд байгаа юм бэ? You and me. Аа за. А тийм штэ. Угаасаа орж ирэхчгүй юм бэ миний толгойд. Үгүй ээ энэ дуу ингээд. Цээж. Энэ хиймэл оюун ухаанаар хийсэн видеонууд үнэхээр таалагдж байна. Гал гал. Гал гал. Сонсч авч. Ямар ч байсан та нар ахын л. Аминд орж идэг. Нэг л тийм итгэлгүй. За, Thunder Хишигтлээ хоёр. Thunder ах Хишигтлээ хоёрын дуу шиг байна. За. Энэ нэр нь юу лээ? Надад олон түүхүүд би чинь бадаг үгүй. Гэхдээ надад байсан бүсгүй нь батаг үгүй. За нэг ч удаа сонсч Тэгэл одоо чамтайгаа л биш юм уу? Яг мэдэж бодохгүй дээ. Гэрэл тото одоо бараг 10 сая view-тэй дуу уулаа гах те мэн мэдэхгүй. My God. 15 сая сонсогдсон. YouTube дээр л 15 сая сонсогдсон дуу би нэг ч удаа сонсоогүй юм уу? Надад олон түүхүүд би чинь бадаг үгүй. Гэхдээ надад байсан бүсгүй нь батаг үгүй. Би дахилтын бараг мэдээд дахилтанд нь нэр нь байгаа даа тий болно. Та нар хишигтлээ тэгээд Окей Google. <laughs> Шууд амир. Та нар Хишигтлээ хоёрын Аа гэрэл хотын гудамар чамтайгаа. Fuck би дахилтыг мэддэг юм байна. Ямар чамтайгаа. Яа нөгөө өмнөх дууныхаа аяар дуулаад эхэллээ. Гэдэг дуу мөн үү? Гэрэлт хотын гудмаар чамтайгаа. Тан нар хишигтлээ гэрэлт хот. Ээ, ийм том ихлэр чи ертөнц. Миний хувьд бол ертөнц бол явж байгаа. Дүүрэг гэж үгэлтэй байна шүү дээ. Гэрэлт хот. Е. Хишигтлээ. Гэрэлт хот. Аа окей. Аа тийм гэрэлт хот. А мөн үү? За баяр хүргэе. За дахилтыг бол би сонссон юм байна. Аймар. Rocket Boy. Тийм. Манай A-Kid гээд нэг стример найз байгаа. Мөнх Марал гэдэг нэг DJ болж байгаа одоо нэг тэгээ найз би. Хоёр DJ бас орж хоорондоо алцуулах гоё юм шиг санагдлаа. Мигоныг оруулъя гэж бодсон. Ээ тий. Тамирагаа оруулъя гэж бодож байсан. Харангийн лого ах цогоо ах хоёрыг суулгаад тэгэл дуусаа зүгээр. Цагаан сараар нэг ахаас ах юм асууж байгаа юм шиг гоё гоё юм ах юм дөө. Гоё юм гэж байгаа юм шиг. Гоё нэвтрүүлэг нөө. Тийм тэгэл хөгжилтэй л байлаа. Сажигдсан да таатай байна. Why? Одоо Чойрог харсан чинь гэнэт саначихлаа. Чойрог над руу юм бичихэд би синдээгүй штэ. За сийдсэн л юм. 9 сарын 1 гэж бодож. Өнөөдөр 10 сарын 11. Энэ цаг мөчөөс эхлээд дуучин болон яг featuring бүгдийг яг Манай юм сонин биш та. Яг юм манийх өдөр тутамд угаасаа болдог юм уу? Хариу бичин дээ гээд. Мань ингэжтэй байхгүй ингээ шөнө унтж байгаад гэнэт сэрснээ утсаа оролдоод чат ирсэн байл орж харснаа буцаа унтчихдаг байхгүй юу. Тэгснээ зүүтэнд хариу бичээ. Тэг ингээд хичээл хийж байгаа юм шиг. Юу гэсэн хайл гэсэн л байна л да. Цээжлэх болсон юм. Миний хувьд одоо Орос дуунууд байсан бол илүү хурд хурдан тарах байсан байна. А би бас тэрэн дээр бас үзэх байсан. Тий. Тий. Тэгээ Монгол дуунууд бас байгаа нь гоё л юм. Би мэдэхгүй дуунууд манууд бас мэдэж байгаа л. Гоё санагдлаа. Тэгээд угаасаа ийм fun нэвтрүүлгүүдийг үзэх дуртай. Ингээл өөр нэг янз бүрийн нэвтрүүлгүүд байдаг штэ. Тийм биш. Тэгээ яг ийм гоё бас нэг авьяас авчирсан нэвтрүүлэгт орох дуртай. Тэгээ би бас яг үнэн хэлэхэд бас дахиад гадаад дуун дээр нь орж үзмээр санагдаж байна. Nice. Thank you. Тэгээ гоё урьсанд баярлалаа. Баярлалаа. Энд Ахунай байлаа. Чойр байлаа. Наман байлаа. За тэгээ өнөөдрийн дугаарт би Энэний дараагийн дугаарыг үзье.